Улсын хурлын дарга ирэх мэт шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 12 дугаар сарын 27-ны өдөр Улсын хурлд нэг яралтай хилцүүлэхээр өргөн мэдүүлсэн шин сэргэлтийн бодлого батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилц хэсэг асуудлыг Улсын хурлын 2021 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн нэгдсэн хурлдаа нар шийдвэрлэж төслийг анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороон 2021 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн хурлдаа нараа шин сэргэлтийн бодлого батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан байгаа. Байнгын хорооны хурлдаа нар тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Жэ Гамбатар Улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 39-р зуулын 39-ийн 22 зайлсныг баримтлан төслийг анхны хилцүүлгээр нь батлах гормийн санал гаргасныг хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ шинэ сэргэлтийн бодлого батлах тухай Улсын хурлын тогтоолын төсний анхны хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүнлэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. За ажлын эцсийн гишүүд өдөр танилцуулсан ажлын эцсийн гишүүд орж байгаа. Сайд нар үндэсний хөгжлийн газрын дарга дэд дарга сангийн ам хууль зүйн дотоод хэргийн амны газрын дарга нар оролцож байна. За байнгын хорооны санал дүгнэлт холбогдуулалт асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Цэдвийн сэргэлэн гишүүнээр заслаа. Цэдвийн сэргэлэн гишүүн. Асуулт асуу.